Гээл татварын бүх төлбөрөн худлаа хөгжлийн банкны TTB онлайн ашиглан маш амархан төлдөг боллоо. Худлаа хөгжлийн банк нь Гээлийн ерөнхий газар болон татварын ерөнхий газрын цахим системтэй шууд холбогдсоноор та Гээл болон татвартай холбоотой бүх нөхцөлхөө шалгах, татвараа төлөх, Гээлийн баримтын дээрх баркодоор газар дээр нь төлж болноо. TTB онлайн үргэлж нээлттэй банк.